Сайн байцгаана уу? Би Kamiq брендийн худалдааны зөвлөх Золжаргал байна. Өнөөдөр та бүхэндээ Канадын Kamiq брендийн эмэгтэй өвлийн загварын Harper гутлыг танилцуулах болно. Өвлийг хялбар давахад туслах Harper нь усны хамгаалттай арьс болон нейлон материалтай. Дотор тал нь хэнцэр зөөлөн хиймэл үстэй мөн 3M технологийн дулаан хадгалах давхаргатай тул хасах 40 хэм хүртэлх хүйтэнд хөлийг дулаан байлгана. Түрийг нь нугалж эсвэл нугалахгүйгээр хоёр янзаар өмсөх боломжтой. Гутлын доод хэсгийг усны хамгаалттай синтетик хөнгөн резинээр хийсэн. Улны хэсэг нь хөнгөн синтетик резин бөгөөд гүн хээтэй тул цас, бороо, шаварт таныг тэнцвэртэй байлгаж чадна. Harper-ийн түрийг нугалж босгож алинаар нь ч өмссөн танд өвлийг хялбар давахад туслана. Камиктай зоригтой алхацгаая. Баяртай.